Биологийн төрөл зүйлийг хамгаалах арга зам. Биологийн төрөл зүйлийг хамгаалах нэг арга зам нь дархан цацтай газар гих мэт хамгаалалттай газар нутаг байгуулах явдал юм. Зөв удирдлагатай хамгаалалттай газар нутаг нь зүйлүүд болон тэдгэрийн экосистем хорогдох, оршин тогтох газар болж өгдөг. Үүнийг дотоод хамгаалалт гэдэг бөгөөд тайлбарлавал экосистем зүйлүүдийн тархац газрууд, зүйлүүдийн популяцийг тэдгэрийн өөрсдийнх нь уугуул орчинд хамгаалах явдал юм. Нөгөө талаас дотоод хамгаалалтын аргыг хэрэглэх боломжгүй нөхцөлд нөгөө хувилбар болох гадаад хамгаалалт хэрэгжүүлж болно. Гадаад хамгаалалт гэдэг нь биологийн төрөл зүйлийг тэдний уугуул тархац нутгаас нь гадна хамгаалах гэсэн үг юм. Энэ нь амьтны хүрээлэн, ургамлын хувьд ботаникийн хүрээлэн, гений сангийн хувьд тодорхой зүйлүүдийн үр удмыг хадгалж байдаг гений сан байж болно.